Эй, зөвөө цаа нь өдрийн дараа шоуны маань шинэ сизны шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон юм байна. Төшөө маань ирсэн байна. За тийм мэдээж Баатар маань ирсэн байна. Датко ихний хитгэн дугаарт оролцох боломж байгаа ажилт байгаа. Гэтэ эргээд ирнэ. Тийм. Тэгээд өнөөдрийн эпизодороо бол сайхан одоо бидний хувьд өчтөр нээлттэй хийсэн үзэж байгаа хүмүүсийн хувьд 7-8 хоног ч юм уу тийм өмнө нээлттэй хийсэн Джеймс Ган найруулагч энэ The Suicide Squad киноны талаар ярилцаад бэлдсэн байна. Тэгээд дээрэс нь яг нэгэн шинэ эпизод эхэлж байгаа учраас ганц зөв мэдээлэл ер нь бидний одоогийн байгаль санаагаар бол өдрийн дараа шоу маань 7 хоног бол он тусдал өргөжлөх юм санаатай төлөвлөгөөтэй байгаа. Тэгээ тийм учраас бас лайк дараарай, шеэр хийгээрэй, бусдад хүргээд тээ. Бас коммент хийгээд яриан дэгой оролцоод ингээд яваа хаач үтж байгаа тээ. Үзэх олон суугууд ер нь бол байгаа. Одоо шисэн хоёроосоо болоод тэгж эхлүүлж байгаа. Аль бол олон хүмүүс хүргэхийг зорж байгаа учраас суугаа нэмсэн байгаа шүү. Тэгээ тийм учраас үзэж байгаа юм санзарж байгаа Instagram дээр тэгээд дагцаагаараа шүү бол таах хэрэггүй. Угаасаа аим. Яаж байгаа юм? Угаасаа аим. Тэгээ баатар өтөрөг бол таах хэрэгтэй. Аим чи. Тэгээс. Төвшө таарч positive Mongolians. Rusty Rand олоо. Тэгээд SSC баатар. Баатар SSC. Баатар SSC. Баатар SSC. Тийм. Ингээд Instagram дээр дагцаа таатгүй ч гэсэн бас дагж болно шүү дээ. Таатгүй @timkdsng манай illustrator graphic artist Timko ман бас ажиллаж байгаа. За юм байна. Тэгэд юу яа? Ерөнхийдөө эхлэе тий. За эхний хэлжүүлэлт хэдүүлээ өзөрийн дараа дээр жоохон төсөрсөн байна. Өзөрийн дараа дээр юу ярьдаг тий. Ер нь энэ кино ямар утга учиртай байна? Өөрт нь ямар учиртай байсан? Хизээ агуулсан тий. Тэр юу ярьдаг тий. За мэдээж хэдүүлээ өгч төр өнөөдөр үзнэ ойлгомжтой. HBO Max дээр гарсан байгаа. VPN дээр тий. Тэгэнгүүт за энэ киног ер нь хэр өмнө нь хүлээж авв? Ямар мэдээлэлтэй байв гэдгийг асуу тий. Яг тэг шинэ хэрэг учраас. Хэдүүлээ яг шинэ киноор юу нэг хийж байгааг үүштэй тий. Яг өзөрийн дараа бүр цааш нь будгын хангалсан киноны хэрэг бол хийж байгаагүй дандаа бүр нэлээ хуучирсан кинонуудыг нэлээ классик болсон кинонуудыг бол хийж байла. Тэгээд анхудаагийн шинэ кино орж ирж байна. Тэгээд мэдээж би ихтэй шууд яачих зүгээр үстэй тий. Манай хин амар гондон өдөр. Тэгээд 100 нь бол 100-ны хугацаанд бол яг кино урлагийн дэлхийн кино урлагийн хувьд бол бас ингээд хит хитэн кинонууд ингээд тий. Ингээд нээлттэй хийгээд явсан. Зүгээр надтай адилхан бас ингээд дэлхийн кино сонирхогчд кино үзэгчд бас энэ кино гэс нэлээд хүлээлттэй бас ингээд нөө энэ киногоор дамжуулж энэ кино урлаг маань эргээгээд хуучин шигэ болох болов гэсэн бас нэг найдвар тий том продакшны том кино тий найдвар төржсэн болов гэж би л хувьда харсан тий тэгээд ч бас яг тэр төвшөндөө бол хүрлээ л гэж би бодож байна. За, юуны түрүүнд үзвэрийн дараагаар уулзаагүй их утсан байна. Тийм, сайхан хөдөө борлоод ирсэн байна. Сайхан борлоо гэдэг чинь энэ баатарыг хэлнэ шүү. Хөдөө явсан харагдаад хараад ялгарч байгаа. Хамгийн борон сууж байгаа хаа. За, тэгээ сайн хэлсэн кинонд төр бол яг нэг хүлээлт бол байгаагүй. Гэтэ их тохиолдолд нөгөө 2016 онд гарсан ангийнхад дараагийнхан болох гэсэн бодолтойс үгүй байсан. Тустай юм. Stand alone кино байсан. Тэгээд надад их таалагдсан. Таалагдсан гэдэг нь Chaos of Drift гэдэг юм тийм замбрааг нэрлэх гэдэг юм айгүй сонирн санагдсан. Одоо өөр үзэж байгаа кинодоос юм холимог жанртай. Юу нь бол тайч бас нэг юм инээдмийн юм шиг акшн юм шиг юм юм тий. Олон жанр холилдсан санагдаад. Оо ингэж нэрлэж болд юм биш тийм сэтгэлд төрсэн. Тэгээ надад бол яг энэ нөгөө нэг Disney чин тэнэгтэж яваад James Gunn-ыг Guardians of the Galaxy 3-аас халсан шүү дээ. Тэгээд тэр үед ерөөсө халагдаал бараг бусад бүх студиуд яг James Gunn-ыг project-ууд дээр авах гэж боловцаалт гэсэн сайн. Тэгээ ер нь бол мань хүний сонгосон студиуд болон project-ын Suicide Squad байсан өөр нэг project санал болсон Flash хүлээв үү лээ. Тэгээд яг уу надад харагдаж байгаа юм нь яг айгуугаа юм Suicide яг James Gunn шиг чадвартай өөрөө баталчихсан тэ гол нь. Тийм найруулагчид ингээ эргчлөөг нөгөөд budget нөгөөд хүссэн эргчлөөг нөгчөөр дураар нь хаяа. Дураар нь ингээ орчихоор ямар амар гоё уран бүтээл гал болд юм бэ гэдэг харуулсан санагдаад байна л да. Тэгээд хүлээлт бол надад амар өндөр байсан. Одоо л DC-ийн ялангуяа project-уудаас хамгийн өндөр хүлээлттэй гоё бол The Batman, Matt Reeves-ийн найруулагч юм. Тэгээд нөгөөх нь бол James Gunn-ы Suicide Squad байсан. Тэгээд тийм энэ бол хүлээлтийн бүр давсан гэж бодож чинь. Тэгээд яг уу 2010-аад гардаг хиний David Ayer-ийн юм дээр бол Suicide Squad-аас хит хитэн каст бол эргэж ирж байгаа. Тэгээ Rick Flag гэдэг дүр эргэж ирж байгаа. Harley Quinn эргэж ирж байна. Captain Boomerang тэгээ Amanda Waller цөөх хитэн дүр бол эргэж ирж байгаа. Гэхдээ энийг бол бид даасан кино гэдээ хэлчихэд бол бодох. Энийг нөгөө нэг яг technical ялгаа нь бол жоохон ядаргаат stand alone sequel мэт л. Ер нь зүгээр бид даасан кино гэж буруудахгүй. За ийм өмнөдөл байгаа хүлээлт бол өндөр байсан. За тэгээд ерөнхийдөө үзэгч маань бас энэ дээр өсч байгаа хүмүүс маань бас юу яагаараа сэтгэлээ хуалцаад яваа тэгээ яг ямар хүлээлттэй байв
аа тэр хүлээлтэнд их хэр хөрөө гэдэг ч юм уу те тэр талаа. За тэгээд юу яа аа асуулт юм. Дараагийн хэсэг рүү орё. Тэг өнөөдөр шууд манай асуулт сугалдаг байгаа. Тэг өнөөдөр датко яг ирээгүй учраас 3 хүн гурлаа сууж байгаа учраас 3 асуулт тоорё. А тэг асуулт маань бол бас таарах байх, таарахгүй байх, хөвчлөлтэй байх, хөвчлөлгүй байх те хөвчлөлгүй. Хөвчлөлгүй хөвчлөлгүй асуулт гэж хэлж өгдөө. Тэг тэд аа манай бас нэг юм хэл нэг үлдэж байгаа хүмүүс маань бас асуултаа илгээх боломжтой байдаг шүү. Одоо энд те зориулсан ямар ч кино таарж болохоор сонирхолтой асуултуудыг бол одоо суглахад зориулсан асуултууд илгээх боломжтой байдаг. Тэрийг үзрийн дараа веб шоу гэсэн Facebook хуудас руу чадаар явуулах илүү үр дүнтэй. Ер нь бол яг тэр агай олон суугаар явж байгаа ч гэсэн. За тийм байгаа шүү. Тэгээд бас асуулт байвал илгээгээрэй нэг бол коммент чич бас болно шүү. За Баатаргас эхэлчихв. Тэгээд. За Баатаргас хамгийн боросноор нь Баатаргас эхэлчихье. За яаж их өдөө яа. Тэгж юм. Ямар их өдөө 21 хоног явж ирлээ шүү дээ. Найс. Гоё байсан шүү. За ингээд миний суулсан тоо 13 байлаа. За 13. Аа за энэ яг уу сонирхолтой нэг бол бас суудагтай асуулт хариултаж магадгүй. Аа энэ кинонтой ижил төстэй уран бүтээлүүд юу байдаг вэ? За гэхдээ бас юу гэж болно? Заавал кино шүү дээ. Мэдрэмжийн хувьд агуулгын хувьд ч юм уу кино байж болно. Зохиолч үжиг кино аль аль нь байж болно цогц тай. Аа ижил төрлийн гэж энэ. За 13 тийм ээ. Төстэй ихээр төстэй юм яг санаанд бууж ирэхгүй байна. Энд чинь ингэдэг холимог ер нь сонирхолтойхгүй юу болох гэдэг нь таашгүй гэл гинт гинт юм болоо л тээ. Гинт юм уу гэдэг ч юм уу. Зүгээр энэ сайн нүүн аа зомби Army of the Dead. Army of the Dead. Тэг. Тэрнтэй жоохон нэг жанр жоохон төстэй юм шиг санагдсан. За асуултын хувьд гэж хариулж байна. Тийм тийм. Яг өөр ингэ бодох юм бол өөр кино орж ирэх л байх толгойд. Яг одоогийн байдлаар бол тийм байна. За мэдрэмжийн хувьд надад Bad Boys тоо жоохон төстэй юм шиг санагдсан. Ямар уу? Би Майкл Бэй юм. Ти ямар уу гэдэг асуултанд яг чинь өөрөө хариулсан. Ямар уу тий? Сэ ямар уу гэдэг дээр би өөрөө яг чинь юу гэдэг асуусан тий? Би ихлээр Bad Boys нөгөө нь юу штэ? Майкл Бэй тий, Уилл Смит, Мартин Лоренс. Биш биш биш. Өөр. Нөгөө Bad сүүл гасан. The Boys уу? Тий, нөгөө нь Amazon нэг цуврал. Аа би тэрийг нь бол үзэж байгаагүй. Гэхдээ тэр амар алдсан. Би бол тэрийг үзсэн учраас хэлээ. Bad Boys би зөвөр Майкл Бэй. Хоёр болохоор шууд тэрнэр нь ингээ орчод байгаа. Bad Boys гэсэн юм чи. Тэгээд хөлийг үг гэдэг. Тэр яриллаа шүү дээ. За, цараг гэсэн. Bad Boys ингээ шууд гарахлаа шүү дээ. Хоёр хоёлоо үзег юм уу тэрийг? The Boys-ыг би үзэж байгаагүй. Boys Boys тий. Би буруу хэлчихлээ. За, тэг 3 гинэ. Тэг 3 гэж асуулт байхгүй. За энэ асуулт яг энэ удаад бол жоохон таарахгүй мэн сулаан дээр яагаад вэ? Хиддэг удаага уусан бэ? Асуучих чинь ууж штэ. За энэ кино хиддэг удаага уусан бэ? Йоо тэгэхээр за та яг энэ кино хиддэг удаа уусан бэ? Нэг л удаа үзлээ. Харин нэр өнөхөр таарахгүй бэ тий? Яг таарахгүй бас ялчгүй байгаа л да. Тийм бэ. Тийм тэгэхээр яг олон төрлийн асуулт байх тусмаа санаа. Гэхдээ би дахиад үзхийн хувьд бол дахиад үз. Нэр тийм тэр асуулт болчихжээ дахиад үзэхгүй те. Тийм үзэн. Тэр дахиад үзэхгүй байх гэж чинь. Үзэхгүй байх. Хаягдсан ганц зүйл гээх юм бэ. Бас байгаах те. Гэж анзаарч та. Дээрээс нь үзээд угаасаа яалч өчтөрлөх авсан болохоор хэдүүлээ урдчтлах гэсэн болохоор хэдүүлээ ганцхан үзсэн байна. Айгу шинээрээ байна. Дахиад үзэх юм байгаад те. За 25 гэж байгаа юм. За номер 3 дугаар асуулт энэ энийг нэмчих бас болох юм байна шүү дээ. Хэрэв үзсэн бэ? Дахиад үзэхгүй. Тийм байна, тийм байна. Тийм байна. За 25 болохоор за энэ дээр айгүй гой засан байл та. Одоо жишээ нь асуулт нь бол энэ дээр таарахгүй мөртлөө хаалт гоо орчих. Энэ кино нийгэмд ямар хуу поколжер талаас ямар нийгэм ямар хэрхэн нөлөө үзүүлсэн гэж байна. А гэхдээ энэ чинь шинэ уу гэвчээс таалт дотор нь болохоор үзэх бол одоо үзүүлэх боломжтой юу үгүй юу те ямар нөлөө үзүүлэх бол. Миний хувьд бол яг ингэж л харж байна л та. Амар том нөлөө нь яг уран бүтээлийн чанар мэдээж өндөр те. Тэгээ бокс офис бас дайжгүй явах байх. Яг хэв би мост зэрэг гэрцэн ашиг олох уу гэсэн мэдэхгүй байна. А гэхдээ ямар нөлөө гэж би ярих нь би яг салбар талаас нь сонирхолтой нөлөө харах. Одоо Джеймс Ган шиг ийм алдартай одоо алдраасаа гадна зүгээр ийм чадварлаг найруулагчдыг чөлөөгийн нөгөөд, эрчлөөгийн нөгөөд, боломж нөгөө студийн ийм том кино хийж чадах юм бол чанартай кино болж болдгоо гэдэг. Одоо Дени Вилнев 200 бараг 50 сая апдейтер оноо хоймотж байгаа ситэйшн. А энийг 185 сая сүлсэй зүгөө гэж байна. Яг мэдээж ашиг олно гэдэг жоохон эрсдэлтэй асуудал. Ялангуяа сүлсэй зүгөөд бол цартгалтай үед гарч ирэх жоохон хэцүү. А тэрийг тооцох юм бол бас яг бизнес салбар талаас уран бүтээлчдэд жоохон өрчлөөг нь илүү өх том нөлөө болохлоо гэж найдаж байна. Одоо болохлоо гэж таамаглаас илүү найдаж байна. А тэгэл яг хаа цаашид юу болох боломжтой гэж харж байгаа нөхөр та
Matrix-ийн Batman бол рейтинг нь ямархуу байх, ямархуу чиглэлтэй хийх бол аль хэдийн шийдсэн хийгээд явж байгаа. Цааш за жишээ нь Marvel-ийн кино байлаг, ерөн зүгээр комик шийдэлтэй, жишээ нь Blade тий, Blade кино нэг шийдсэн, одоо зарлцсан байгаа даа. Blade байна. Тэгээд Deadpool одоо MCU-д орж ирнэ гэдэг. Тэр хоёр киног R-rated хийхэд илүү том бас push болох байх та нөлөө болох байх. Disney R-rated хийх үгүй өөр асуудал. Гэхдээ зүгээр яг ядаж чанарын хувьд те сайн урамтай ч өччих юм бол боломжтой болох гэж харж байна. Одоо Logan гэдэг киног R-rated хийсэн хүмүүс мэдчихэж байгаа бах те. Яг заавал R-rated байлаа гэдэг нэг тийм одоо заавал ч нүчтэй хийх гэдэг байгаа биш. Тэр нь кинонд ашигтай үед гоё болоод байгаа байхгүй. Тэгээд тийм R-rated хийхэд тулд R-rated гэвэл тэгэл тэнгил кинонод өдөр шээ. Бүр зориулж ёо. Тийм, зориулж чаа биш. Зүгэл киног нь яг найруулагч уран бүтээлчд нь хийхийг хүссэндээ хийгээд тэр нь R-rated болж байгаа гэсэн утгатай тийм. Тэгэхээр R-rated хийх юм бол тийм шүү дээ. А энэ дээр би бас нэг жоох юм нэг хэлчих чүд чүд. За энийг хүсэж. Юун дээр болохоор бас нөгөө талаас кино уран бүтээлчдэд энэ киноос нөлөө үзүүлэх байх. Яг тэгэхээр энэ цар тахлын дараа гарч байгаа учраас бас үзэгчдэд тийм кино үзэх тэр сэдлийг энэ кино бас нэрээ энэ кино театрт үзүүл. Тий, тэрэсэ гэж найдаж байна. Тий, бас ингэдэг нэг ийм нөлөө үзүүлэх байх. Үзүүлэх байхаа энэ бол. Тэгээд манад бол харамсалтай нь театрууд байхгүй байгаа. Гадсан HBO Max-аар VPN дээр үзэх боломжтой. Нэр кино театрт үзэх юм гоё билүү гэдэг мэдээж өгч байгаа. Театрт үзсэн бол ямар гоё байх юм бэ те. Өөхтэй юу босод орн Америкэр бол театрт гарч байгаа шүү дээ. Олон орноор орч. Тий, манад бол. За, раунд 2. За, одоо раунд 2-оос жоохон хурд юу яа. Тавчхан. За, тий, хураа яа. 29. За сүүлийн асуулт. А манай үзэгчдийн нэмсэн асуулт байна. Аа. Одоо анх удаагаа үзэгчээс нэмэгдсэн асуулт. Наги санчир гэж үний нэмэгдсэн асуулт. Асуулт өгсөн баярлалаа. А киноны хөгжим мөн кинонд хэр сайн нийцсэн санагдсан бэ гэж. Оо энэ ямар ч амтай асуулт гэж замхан жааш. Айгүй гоё таалагдсан. Нийцсэн. Эндэр бол ямар ч хариулт амархан. Тий. Нийцсэн айгүй гоё таамагдсан. Тэгэл болоо. Ямар ч илүүдтэй юм байхгүй. Дуунууд нь score 2 нь хэр ялгагдаж байна. Ер нь score нь таалагдсан. Score нь таалагдсан. Дуу гэн билээ. Score үнэхээр таалагдсан шүү. Яа окей. За тэгвэл дараагийн асуулт. За товчхон бүгөөс. За сайн байна. Төвчөө. Номер 1. Аа за за за. За номер 1 асуулт. Ганцаараа үзүүл гоё олоолаа үзүүл гоё. Олоолаа үзүүл гоё. Яг үстэ өмнө кайфтай тий. Тэгээд тэр нөгөө за тэгэл алцах үед энэ орилтлал тий тэгвч зэрэгтэй юм хамт тий орилго юм дээр хамт орилц тий ер нь тэгээ киног юм экшн төрлийн киног бол олоолаа үзүүл гоё кайфтай тий яг санал нэг юм ялцга олоолаа үзсэн бол үнэхээр гоё яг театр тий хошигнгийн лайнууд нь сайн бичигдсэн байл шүү тий ер нь Джеймс Ган нэтрийг тий сонин мэдрэмжүүд яг гоё байдаг найруулаад өөрөөр бичиж байгаа за за энд 9 гэж бичсэн байна бүр 9 гэ үгээр бичсэн биш а Хэр өөрөө гол дүрийн оронд байсан бол ямар шийдвэр гаргах вэ? Энийг алдаг асуулж байна. Нөгөө гарын тав ороо дээр надад гарч ирээд. Ичээс юу нээмэр асуулт. Одоо ингэ хариулчтэй. Хариулчтэй. За окей. Эхний асуулт заа. Асуулт энэ асуулт яа. Энэ зарим кинонд тодорхой биш энэ дээр жишээ. Хинийг нь гол дүр гэж авч үзэх вэ? Bloodsport уу? Idris Elba-гийн? Эсвэл Rick Flag уу? Harley Quinn уу? Яг гол дүрийг нь хин гэж. Манай бууд тийгэл би бол бууд Idris Elba юу? Idris Elba гол дүр юм шиг хатаад байна. Тийм ээ тий. Яг уу мань хүний хийж байгаа нөхцөлийг нь бодохоор яг хийсэн юмнууд нь л яг тэргээр л очиж байгаа хоолой character болоо. Төгсөлт нь бол мань хүн яг тэр нөгөө юу яаж байгаа шүү дээ. Аа хүсэн чаялаа байсан ч болоо гэхдээ зөв юм хийх нь зөв гэж талсан гэж хэлтийн шийдвэр гаргаж байгаа. Тэгээ тэр гол шийдвэр байгаа. Яг тийм нөхцөлд одоо хүн тэгэл тэхэл бийлгүй дээ. Угаасаа л ямар ч орсон орцсон тэгээд өөр арга байхгүй. Тэгээд үрч гэдэг. Тэгэл яг анхнаасаа тийм гар байсан бол тэгэхээр түнс намайг аваад тавьчихвал би бол айгаал нэг хин шиг Майкл Рукрийн дүр шиг айд цухтааж байгаа л өгчгүй лгүй. За асуулт нь хариулъя. За тийм хариулчихсан орон адилхан гэж юу? Яг адилхан шиг гарах хэрэг. Тэр шиг тэр хүртэл момент шиг адилхан юм тулцсан тийм нөхцөл байсан юм болол тхийг л бодох. А яг би зүгээр одоогийн би өөрөө тэнцээ очиж байгаа бол айд цухтааж байгаа өгчгүй. Тэг. За. Миний хэлж байна. Рам 3 сүлч асуулт өнөөдөр юм. Машин чинь 12. За 12 дугаар асуулт. Таны анзаарснаар энэ кинонд ямар мэдээчүүд production эсвэл логикийн алдаа байна вэ гэж байна. За, за одоо жинхэнэ брэнд юм. Жинхэнэ халах юм яриа өөрөнд. Жинхэнэ брэнд юм явж штэ. За тэн за байж. Жинхэнэ зүйл үнэсээ асуултаас. За камер мэмэр шууд ийшээ гэ. За алдаа гэдэг юм бол одоо хоёр удаа үдчихэж болохоор санагдсан. Эхний удаа бол мөнгөцгөн алдаа бол нэг харж чаддгүй шүү дээ. Виш бэкт ганц хоёр нэг тийм нэг их мэдтгэв. Цоос нь энэ дөр жоохон дутуу цоостой гэсэн юм шиг харж. Гэтэл чинь графикийн хасах баач нар хийсэн зодчих хийсэн юм шиг.
зүгээр продакшныуд алдаа гэх юм бол одоогор ихний үзэлтээр олсонгүй. Одоо ч тэрийг анзаарч үзсэнгүй. Киноныхаа ерөнхий үйл явдлыг хараад. Хоёр дахь удаа үзэхэд ийм хүмүүс гарч ирэх билүү дээ. Шууд хэлэх юм алгатай. За, тийм байна. Гэтэ надад алд. За би ч одоо чиний асуултанд тань. Алдаа бол баймаа л юм байна. Би гэтэ нэг юм харсан л да. Дараа хэл. 10. За 10. 10 номер 10. За энэ асуултыг ер нь жоохон янзламал юм байна. Гэтэ яах вэ? Дахиж үзэх хүсэл төрүүлсэн үү гэж байна. Мэдээж төрүүлэхгүй яах вэ? Аа эхлээд мэдээж миний хувьд за тэгвэл энэ асуултыг ингээд одоо жоохон дэлгэрүүлчих тээ. Юу? Яг юунд нь дахиж үзэх хүсэл төрж байна? Яг юуг нь дахиж үзмээр байна тээ? Инээдмэн юм уу? Зураглал төсөл юм уу? Тэ акшн юм уу? Яг юу нь яг дахиж үзэх хүслийг төрүүлж байна? Аха. Надад болвол за мэдээж дөрүүд болвол ямар ч одоо масаар нь те тэр киног дахиж үзэх юмсэн гэдэг дөрүүд бол тэр хүслийг бол мэдээж хүмүүс төрүүлэн тэр тусмаа өсвөр насныханд бол тий. А дээрэс нь бол миний хувьд яагаад дахиж үзэхийг төрүүлж байгаа вэ гэхээр өшөө илүү тэр найруулгын надад тэгж ажиглагдсан байхгүй. Дөрүүдээр дөрүүдийг танилцуулаад исэн надад амар гой санагдсан байхгүй. Тэр тэр найруулагчид тэр шийдлүүдийг өшөө нэлээд ингэж одоо харж ил тэгжил үзэхийг хүсэж байгаа учраас. Ер нь бол яг Баатарын сайн энэ үед бол бас адилхан мэдээлэлтэй бас анзаарахгүй юм даа. Тий, анзаарахгүй мэдээлчээ. Би яг зохиолын дахид задлж ойлгох юм бол тагж үлдмэр санагдсан. Аа. Зохиол тааш тий. Үйл явдлыг. Яа тэгээ өнөөдрийн маань өдрөн дээр шоуны сүлчин Q&A хэсгийн асуулт хариултсгийн сүлж явах тий. За. 3 тойрог явж байна. 26 гинэ. За. 26 дээр хэрэв танд боломж байвал кино уран бүтээлчдээс интернет уулзаж юу асуух байсан бэ гэж байна. За надад л яг хаа олон юм байж болно л доо. Гэхдээ зөв яг хамгийн түрүү сайн санаанд орсноо л явчих. Марго Робби ч юм уу эсвэл Джо Кинемэн агийн хоёр яг хаа арай жоохон ач холбогдолтой хоёр дүр ууш хоёр кинонд одоо өмнөх энэ хоёр байл нь. Зарим нэг нь бол жоохон ач холбогд байх тий. А энэ хоёрын аль нэгнээс нь зөвөр яг юу асуух сонголтой юм гэхээр өмнөх прожектыг хийж байгаа үед тэгэхээр мэдээж чинь таалагдж байгаа болоо потенциал харсан болоо гэрээгээд орж ирж байгаа тий. А тэгээ мэдээж хүссэнд нь бас хүрээгүй нь ойлгомжтой. А тэгвнгүүт энэ хоёр дээр ажиллаж эхлэх процесс яг одоо анх санаа тэгээд ажиллаж эхэлсэн процесс хоёрын хооронд тэр ялгаатай байсан бай тий. Аль нь илүү юу нь таалагдж байв? Яагаад хуулийн дээр нь орсон юм? Мэдээж хуулийн дээр нь гэрээгээл ороод гарсан хүмүүс. Тэгэхээр тэр талаас нь зүгээр асуух болов уу гэж бодож сонирхолтой. Яг мэдээж өөр асуулт байж болно л доо. Тэр нь сонирхолтой. Яг го Captain Boomerang Enter гэхэд тэд нар ч нэг дөрөнгө тийм хангалттай олон урт гардгүй болсон ч тийм шүү дээ. За асуулт хэсэг. За энэ нэрэд өндөрч за тэгээд үзрэн дараа үздэг хүмүүс маань мэдж байгаа шинээр үзэж байгаа хүмүүст хэлэх сая анзаарсан байх. Угаасаа спойлертай ярьдаг байгаа. Үзрэн дараа шоу маань болол. За тэгээд бүтэн спойлертай ярина. За одоо бол ингээд review хийсгэргүй ер нь фидо орцгой тий. За энэ кино ер нь ямар санагдав? Ерөнхий сэтгэлээсээ найрын ороод ихлэв гэдэг гоо. За тэгээд энэ удаа төсөө хэсэг. Ер нь ямар санагдав? Зарим нэг сэдвүүдээр нь ороод явчих та. За зүгээр одоо би бол эхний удаа үзсэн учраас зүгээр анх үзсэн сэтгэлдлэрээ болоод энэ бол жинхэнэ Америк кино байна гэдэг надад мэдрэмжийг бол өгсөн. За тэр нь ямар утгаар та? Уу одоо тэр нөгөө найруулагчийнх нь өөрийн тэр нөгөө Америкийн тэр нэг юу мөрөөдлийн юмнуудыг тэнд оруулж ирж байгаа. Дээрэс нь тэр тугийг бол бүр яагаад тэр Америкч тэр нэг ийм супер баатруудаараа тий дэлхийд танигдсан Америкийн л нөгөө нөхдүүд дэлхийг авардаг тий нэг тийм л локкийг ингээд манай өсвөр үеийнхний тарихинд бүр ингээд тултлан шингээгээд байгаа штэ тий тэр нөгөө нэг нөгөөл нэг юм сторийн ингээд үргэлжилсэн явсан хэвээр байгаад байгаа аахгүй. Гэтэ тэрийг жоохон эвдсэн санагдаг. Одоо энэ дээр тэр нөгөө нэг том эсэг дүүрчих юм одоо том харь гаргийн стоп шүү штэ. Project Starfish фишиг яг эсэм дээр Америкт хийсэн болж тардаг штэ. Америкт нууцаар хийсэн, Америкуудын л хийсэн одоо асуудалтай юм тий. Тэгэхээр энийг яг нэг тийм амир America positive бол биш юм шиг. Гүй гоо. Энэ чинь ерөөсөө нөгөө Америк кино чинь тэр ихгүй та. За. Бид тийм агуу юм хийж чадна. А дээрэс нь бид тийм амир юмыг бас устгах чадна гэдэг л. Энэ чинь нөгөө бүх талаараа Америкуд номер 1 шүү гэдгийг л энүүгээр харуулдаг байгаа штэ. Өгөөгүй санааг ин чи цэвцэг надад. Амир Америкийн том шүүмжлэн чи явж байгаа юм шиг надад болоо. Үлдэт чи миний л бодлыг асуусан биз дээ би бодлоо. Тэгсэн яг тэрэн дээр нь тэгэл яг хөөе. Тэгэхээр энэ өөрөө яг л нөгөө нэг Америкийн мууч байсан сайн ч байсан бид бол номер 1 шүү гэдэг юмыг л киногоро кино урлагаараа дамжуулж нөгөө
одоо өсвөр үеийнхэн зөв ингээ үе үед нөгөө өвлүүлж үлдэх гэдэг тэр юм нь харагдаад байна уу та гэж зүгээр ихний үзэлтээр бол надад тэгсэн. Надад яг ер нь Майкл Бэйн кинонууд яг тийм America propaganda кинонууд гэдэг байхгүй яг military те flag те bot light whatever те. Яг надад бол яг ерөөс яг эсэргээрэл байна л та яг James Gunn тэн чи илүү юм юм чи хандж чадж байна. Ямар систем юунд болж юм болохгүй байна. Шоронгийн систем юм те. Аа тэгээ дээрэс нь хүний амьны үнц нь тэр опенинг ихний хэсэг дээр бол зүгээр хүмүүсийн амир зүгээр л тоглож байгаа шүү дээ. Тэр мэр байна. За тэгээ дээрэс нь тэр Project Start гэдэг нь латиний орнууд одоо амьд дээр бодит төгсөн дөө те. Карибын тэнгисийн Латин Америкийн Өмнөд Америкийн орнуудын улс төрийн төгтөө бол Америкд сүүлийн 150 жил бийтүү орлоцсон те. Гайгүй хүмүүс ин гарчлын ерөөд юугаар гараад ирэнгүүд нь тэрийг CIA-н очоод алчдаг те. Аа ийм хүн бол зөндөөстэй тэр мэрэнтэй энэ чи бас ингээд юу яаж байгаа надад бодож байгаа. Би утас санааны хувьд биш хэлбэр хийцийн хувьд хэлээд байгаа шүү дээ. Энэ бол яа харахгүй хаанаас нь ч үтсэн энэ бол Америк хийцийн Америк агуулгатай кино байна л гэж хэлээд байгаа. А тэрнээс биш Америкуд Америкийг шүүмжилж кино хийсэн байна гэж хэлээгүй байхгүй. Тийм. А за тэгээд юм дээр өөр таалагдсан юм нь юу байна? Ямар деталуд байна? Өөрчлөлж байна. Таавалсан шүү. За би өөр хэсэгт хэлээ. Ерөнхийдөө одоо ийм сарказм ёжтл их харагдаж байгаа юм байна. Яаж нэгэр зүгээр хамгийн нэг жишээ нь одоо энэ спойлертэй дугаар шүү. Анхаараарай. Спойлер хийж байгаа шүү. Ингээд нэг ихний амьд хүний амьд наад чинь гэж Растиса хэлжсэн. Тэрэн дээр нэг цагаан усттай нэг өвгөн гардаг байхгүй. Тэр дэлгэлтээ шорон дээр ингээд нэг бөмбөр болжмур цохоод алчдаг байхгүй шүү. Тэгсэн чинь маний үхтээд үхчихсэн дараа надад чуун ирж бүр яг бизнес дээр чинь ингээд сарказм яваад байгаа байхгүй. Чи үхлийг бүрээ эдлэнэ гэсэн. Нэг тийм ёжтл яваад байхгүй. Тэр талаасаа ингээд цохолын талаас би үл цохолын талаас нь л харлаа. Тэр нэг айгуу таалагдсан. Ингээл нэг хүн юм болохгүй юусэн гэсэн дараа нь тэр нэг нэг дэрн дараагийн сцен дээр холбогдож молбогдоод. Тэр нь таалагдсан. Тэрс нэг Америк кино юм би зү бодцгоо ээ. Тэг зүгээр хөөрхөн цохолтой маа. Гэтэ ямар юм diversity олон юм ингэж хольж юм сонин юм төл босгоч ирвээ. Нэг хүн нэг жанрт баярлахгүйгаар. Тим сэтгэлтэй. Яг энэ дээр бол яг ингэж үс яг Guardians of the Galaxy нэг яг мань хүний яг нэг юм том боджет хийсэн ихний кино нь сте Джеймс Ганны. А Guardians 2 дээр бүр том боджеттайгаар энэ чинь багы энэ дээр ойролцоо төсөвтэй авах шүү Guardians авч. Тэгэж хийж үтсэн. Гэхдээ бас яг тодорхой лимиттэй шүү дээ. Ability байж болохгүй. Дөрүүд нь өөр. Тэгэнгөөт бас яг мань хүн жоохон хязгаарлагдсан. Дээрээс нь мань хүн тэр нь бас алдаатай байсан. Ер нь Guardians 2 бас тийм төгсгөн юм шүү. Тэгээд тэрнээс амар их юм сурсан юм шиг надад санагдаад байгаа юм. Тэгээд ерөөсөө яг цаг хугацааны хувьд James Gunn This was Suicide Squad бүр төгс тарцсан юм санагдаж байгаа юм. Цаг хугацаа боломж өөр нийлээд одоо R-rated budgetтэй нэвж юм. Тэгээд project нь өөрөө Harley Quinn ерөөсөө Warner Bros-с тавьсан ганцхан шаардлага биш ерөөсөө нэг их шаардлага. Тэр нь Harley Quinn-ыг заавал оруулах. Тэр дөрөвгээс орох хэвээр Margot Robbie заавал байх хэвээр. Тэрнээс өөр том шаардлага тавиагүй. Тэгээд тэгэж харагдаад байгаа. Тэгээ энэ кинон дээр бол яг надад тэр мэдэгдээд байгаа. Яг мань хүний бүтэн потенциалтай, потенциалтай, потенциал, потенциал гэдэг нь ойлцлаа. Тэгээ потенциалтай яг бүтэн хөрвөл яг ямар уран бүтээлч үгдэг нүгээр харуулж байгаа санагдаж байгаа. А тэгээ тэрэнд нь том нөлөөс юм нь дөрүүдийн сонголт нь. Яг тэгэхээр эн чинь Superman, Batman, Wonder Woman, Flash аль нэг биш. Тэг яг нэгдүгээрт олон танигдаг. А нөгөө талаас нь бид ямар утгаар хэлж байгаа гэхээр нөгөө баруун зүг хөрвөлж болж байна. Тэгээ Suicide Squad гэдэг нэрэндээ жигүү хөрүүлж болж байгаа байх. Мэдээж Mango Robbie ихний 10 минутанд алахгүй ойлгомжтой. Тэр бол бүх хүн мэдж байгаа ойлгомжтой шүү дээ. А тэрнээс бусад бүх хүм нь ер нь хинч хэдрэж яаж өгч магадгүй те. Red Flag хүртэл өгчлээ шүү дээ. Ямар гоё гоё дүрүүлээ те. А Joker юм чинь бас давгүй том жүрш шүү дээ. А тэгвнгүүт ер нь бол яг энэ киноны хамгийн таалагдсан гэдэг юм яг тэр байгаа байхгүй. Яг James Gunn бүрэн бүрийг яг ингээд нөгөө төгсөл нь бүгд төгс тарцсан. Тэгвнгүүт хайр нэргүй явж байгаа. Яг а тэгээ би бас бодож байсан. Хэрвээ Disney өөрсдөө тэнхтээгүй байсан бол Alan Horn өөрхийн байгалаа CEO-ийг тэр хэдэн тэр хід жоохон тэнхтэж яа мань хүний жоохон сүрг ингээд аль хэдийн болоод өнгөрсөн юм дээрс болж халаагүй байсан бол яг Guardians-а хийбүр амар хийх байсан мэн гэж бодсон. Яг го хийлдэ хийх өөрөө л тэ Guardians 3-ыг гэсэн зүгээр цаг хугацааны бодох юм бол бүр солиотой кино болгосон мэн гэж бодоод энэ кино амар таалагдаад миний Guardians of the Galaxy 3-ыг хүлээлтийг бүр нэмчихэж байгаа байхгүй. Яг мэдээж аль хэдийн James Gunn-ыг мундын найруулагч гэдэг мэднэ. Угаасаа хүлээж ирсэн гэхдээ ингээд яг мань хүн туршлагад ингээд нэмэгдээд эхэлж байгаач том боддог кинонд дээр ажиллаад тэгмээ туршлага нэмэгдээд ирэх тусам яг ямар дүрүүдээр яаж ажиллах вэ? Энэ одоо би нөгөө сэдв яг киноных нь агуулгаар орчихно л да. Ингээд
юм сонирхолтой гажиг юм чинь жоо шүү дээ. Тэр Polka Dot маань literally тийм Polka Dot буюу одоо өнгөтэй сахиргууд юм да Монголоор байл тийм шидэг хүн байж гэж шинэ. Тэр нэг юм гажиг санаа юм шиг мөртлөө тэр дүр хамгийн сэтгэлд хөдлөгсөн хамгийн back storyтэй харамс одоо sadтэй ингээд амьдралын бодох юм бол драматай дүр байж гэж шинэ тий. Тэгээ ингээд айгүй олон дүрүүд дээр ингээд гажиг юм шиг мөртлөө амир хөрөнгө сэтгэл дүр хийж байгаа. Одоо ч Javelin гэдэг дүр үү тий. Герман акценттэй тий. Эхэндээ амир жоогтэй акцент чинэттэй байна мэн гэд Америкч нэг акцент гэдэг юм байдаг тий. Тэр мөр тэл амир тэнэг дүр юм шиг байгаа шүү дээ. Нэг юм амир супер баг энэ дунд нэг юм жад жадтай баг гэдгснэ очоод юу чи юу чи гэдэг. Тэгсэн чинь эцэст нь тэр нь ингээл жадаа өгч таарал тэр нь ямар шалтгаантай ч байсан ингээл эцэст нь тэр жад нь Harley Quinn амир хэрэг болоо та мэн хүн тэрүүгээр нь ингээл би энийг энэ хөдлөөр гэж мэдэж ингээл тэгэнгүүт яг ингээд юм гажиг ч юм уу инээдтэй ч юм шиг тэнэг ч юм шиг юмнууд зөндөө оруулж байгаа мөртлөө тэднэрийнхээ ингээд үн цэнтэй болгож чадж байгаа хамгийн гол юм зүгээр ингээд тэнэг учраас хүмүүс инээлгээ энэ тэнэг хаа хаа бас биш яг гоо ганц хэр тийм байгаал та тэр нөгөө TDK detachable kid гэдэг нэг гарын салдаг л гоо алгач мал тэр мөрөөд ч гэж ингээд инээлгэх юм талаа ялч оруулсан байна тэр албаар тий гэхдээ нэг 24 бүгдээр гүн утгатай байна гэж уусаа байна гэж тий тийм учраас ер нь бол надаа яг таалагдсан гэж ярих гэдэг юм юу гэхээр яг Джеймс Ганы яг юм деталлууд дээр яаж анхаарал хандуулав дөрүүдээ юм гажиг санаануудаа яаж хөрсөн дэр бол аим сонирхох гоо одоо энэ чинь ингээд би аль трейлер харж байгаа юм гайхчихсан юм тийрээс аахгүй нэг юм нэг авраг одтой юм далаан од гэдэг лөө тийм яа Джеймс Ганы гажиг нарилсан сони юм хийдэг би мэдж байгаа гэхдээ яаж энийг ингээд тийм үзэхэд зүгээр үзэж байгаа зүгээр мэдэрч өгөх юм бол та гэж гаргачихсан. Тэгж яхад ингээд үзэж яхад ямар ч сонирхол санагдахгүй байхгүй юу? Яг нь ямар ч контекст ихний цаг 30 минутын цаг минь үзээгүй үн шууд ингээд үзэх юм бол багшаал тэнийг авчихсан л гэж бодсон та мэдээч тийм ийм том үдэ од яваад. А гэхдээ яг киног нь үзэж үед бол тэр ямар ч асуудалтай санагдаагүй. Надад бол энэ талаас амар гоо санагдсан. Чиний ярьсан юм дээр нэг ургуулад нэг асуулт. Нэг асуулт бай. Энийг бас өмнө асууж байгаагүй юм байна. А энэ бол нөх шинэхэн кино штэ тий. Тэгээ өмнө энэний чинь өмнө болохоор 2 трейлер нь гарсан байдаг тий. Аль тийм яг гоо бүрийн хэмжээний 2 трейлер гарсан. Бүрийн хэмжээний 2 трейлер гараад бас пострууд нь гарсан байгаа. Тий. Тэгэхээр пострийн өгсөн хүлээлт, трейлерийн өгсөн хүлээлт яг киногийн үзсний дараа яг тэр хүлээлтэнд очиж чадсан уу? Яг гоо пострноос нь хүлээлт хийвэл яг гоо бүр тасраа пострууд л байдаг л да яг гоо. Би бол яг шахамж яг тоор нэгний тизер постэр бүр амар байсан. А тийм энэ дээр яг пострууд нь гоёлтой нөгөө нэг юм 60 70 оны эстетик байна шүү дээ. Джеймс Ган ч өөрөө тэр үеийн pop culture-д ер нь их таардаг юм шүү дээ. Guardians 1-2-ын Slither Enter гэх супер энтер хийсэн кинонуудаас нь харахад тийм саундтрек мэдрэмжээс нь харахад ер нь тийм тэрэндээ байсан санагц. Гэтэ надаа яг үнэхээр яг юм бохгүй нөгөө The Suicide Squad the Batman 2-ыг би ерөөсө трейлер нь ямар их надаа хамаагүй, постэр нь ямар их хамаагүй хүлээж байгаа байхгүй. А гоё байвал мэдээж гоё, илүү нэмнэ хүлээлтийг. Муу байвал ээ харамсалтай энэ илүү яж болохоор үсэн гэж өнгөрнө. Гэхдээ миний хүлээлтийг алахгүй. Яг тийм байхгүй. Тийм болохоор надад бол трейлер юмд их нэг ач холбогдол байхгүй. Гэхдээ трейлер үзэхэд нэг тийм мэдрэмж өгдөө шүү дээ. Тэр төлсөн үү гэдэг. Трейлер кинонд ганц бодсон юм нь болохоор сайн тэр нөгөө Star Wars гэсэн. Тэрс яг хүлээлтийг давсан үгүй яг тэр трейлерийн юг давсан үгүй гэж ахна надад бол нэг авцалтай бол байхгүй сан яг миний хувьд шүү дээ. Батар. Би бол одоо нэг нэгж кино үздэг болчиход бас үлээ. Ямар ч хүлээлттэй явахгүй ч трейлер мэлэр. Аа үзээ. Тэр намар болцсон. Тэгээ дараа нь трейлертэйгээ харьцуулж мөртлөө тийм юу байхгүй. Хүлээлтгүй киногаа шүү дээ. Тэгээд нэг найруулагч юм Джеймс Ган гэсэн хүмүүс олон юм яриад хар нэг яг энэ кинонд дэрний харьцуулсан. Зүгээр л инжой хийдэг гэсэн үзээ. За тэгвэл энэ кинон дээрээс өөр таалагдсан зүйлүүд нь юу байна вэ? Дутуу урагсан. Таалагдсан талаас ягаад тэгэхээр тэднийгээ дуусчихээ хэлүүлээ бас магадгүй өмжлөх юм байдаг бол магадгүй байв л да. Хамгийн таалагдсан бол аюу бүтэлч чадсан байлээ. Маш бүтэлч чад. Тэр нь юу гэхээр одоо нэг тэр нэг үйл явдал болох юм ингээд янз бүрийн байгалийн үзэгдлэр текст гаргаад байгаа зэрэг тайлбарлаа. Тэр нэг юм одоо 8 өдрийн өмнө одоо цаг цаг болж ийм газар шинэ байшингийн дээвэр сэгэр ингээд хийцэн дээр тийм ихэд камер өчнө зүгээр байшин гэдэг юм сэгч болт юм. Тим гретим юм аймаг гоо талгцсан. Детал юм дээр аймаг анхаарч байгаа шагцсан. Мөн дээр нь тэр тэр их ингээ бүүнөр алхаж байгаа хэсэгт тийм урд дур нэг хитгэн тагтаан хэсэгч мэсгэд энэ бас хөөрхөн баачдаг ба чи зөриуд нэг хэсэгч байгаа шүү. Анзаараг дүнгэл тим хүжиж гээ детал юм дээр аймаг нарийн анхаарсан мэт шагцсан найрлаж. Хитгэн секундэн дээр хүртэл. Маш бүтээлчээр тим аюугаа продакшн гаргасан байлээ. А миний зүгээр хамгийн их таалагдсан юм яг уу нөгөө найруулга талаасаа дөрүүдээр танилцуулаад ирсэн тэр л айгүй надаа бас тэр болгон бас кинон дээр зарим нэг кинонууд ч шууд өөрөө өөрийгөө танилцуулаад намайг тэр гэдэггээр шууд хэлдэж штэ тий. А тэр тусмаа юм хэро баатартай кинонууд бол дийлийнх нь бол
өөрөө өөрсдийгөө дандаа танилцуулж өөрийнх нь power-ыг танилцуулаад байдаг шүү дээ. Энд дөр бол тэр нь надад илүү их санагдсан. За тэгээд юун дээр Suicide Squad дээр ямар дөрүүд таалагд вэ? Аль дөрүүд сэтгэл дүр? Оо манай King Shark гэж амир хөөрхөн гарсан шүү дээ. Аа King Shark хөөрхөн таалагдсан. Бага байдал нь тэгээд Now way тэгээд тэгээд нүүн дуу оруулагч нь өмө алдтаж өгч юм ба. Sylvester Stallone. Yes. Айгүй хөөрхөн хийсэн тэгээд нэг эхлээд өсөөд нь шүү дээ гэж идэж мэдчихэв. Бас хайр үргэн чинь юм. Ямар хөөрхөн орж ирсэн. Shark тэгж гоё харуулсан ерөөсө хоёрхан тохиолдол байгаа шүү дээ. Baby Shark энэ хоёр л шүү дээ. Миний хувьд бол яг энэ King Shark-ыг бас айгүй надаа яг энэ яг энэ дэр нэлээд жоох өөр шиг яг анх постэр юмыг харчаад YouTube их төстэй гаргаж магадгүй мөн гэж бодож байсан л да. Harley Quinn-ийн цуралтай animation цуралтай R-rated animation цурал. Тэрэн дээр King Shark-ыг айгүй гоо ашигласан байхгүй амар хөөрхөн инээдтэй гоё дур. А гэхдээ энэ шиг бас бол жоох юм биш. Тэгээ би яг энэ трейлер юмнуудыг зургуудыг харчаад YouTube Harley Quinn-тэй төстэй ашиглаж магадгүй мөн гэж жоох өөрөөсөн. Гэхдээ бас хүмүүс санал болгоход DC ялангуяа дуртай бол Harley Quinn-ийн цуралыг ус үзээрэй. Амар гоё цурал байдаг шүү. R-rated айгүй чанартай инээдтэй гоё цурал байгаа. За тэрийг харна. Тэгэж бол санкцант те надад яг King Shark бас санал нэг байна. Тэгээд нэмэх юм бол хиний ер нь карьер их сонголтой явж байгаа юм л да. Джон Синигийн карьер. Тэгээд надад бол Джон Синигийн Peacemaker айгүй зөвөн гой төр байсан. Яг инээдтэй үедээ инээдтэй тэгсэн мөртлөө үнэхээр чадварлаг амар гарга واخхгүй. Тэнд ч зүгээр ингээд 4 5 багийн дуу зүгээр ингээд эргэлж. Тэгээд тэр нэг тэр нэг одоо юм штэ нөө. Бид нар том кинонуудыг акшн кино ярьдаг те. The Raid, John Wick шиг R-rated яг буцсанчтай акшн. Эсвэл арай жоохон тэр нь баг мөртлөө epic одоо Fast and Furious ч юм уу, Mission Impossible, Bonding кинонууд те. За мэдээж Marvel ч юм уу DC-ийн кинонд орох бах. Тэгэнгүүт ингээд нөө шинэлэг одоо юм өмнө харж байгаагүй сонирхолтойгоор акшн хийх улам л зү болоод байгаа. Тэгээ ягаад гэвэл нөгөө ян зүрээр нь ихэнхд нь хийцэн ямар санда байсан дээр сүлдө бүр одоо арга бараа сансар яв. Тэгээ тэмгүүт энэ дэр надаа тийм юунууд хийдэд харагдсан байхгүй юу? Хөгжилтэй одоо жишээ нь заавал хөгжилтэй чинь одоо шин бод спортын тэр сүлт нь амар гоё. Бүр айгүй талсан надаа юм хувцсан. Тэгээ ингээд ян зүрийн сүлтнийхээ хэсүүдээс гараж ирэл зэвсэг болгоод байгаа гэдэг тэр нь. Тэгээ тэрийгэ зөвхөн өөрөө хэрэглэх чадвартай нөгөө би одоо зөвхөн өөрийнх нь генер те генетиктэй холбоотой. Тэр нь амар гол. Тэрийг ашиглаж ингэж аллах хийж байгаа тулдж байгаа амар гол. А тэгээ инэттэй гэдэг тал дээр нь болохоор яг тэр хиний Obi-Wan Peacemaker тэ. Peacemaker тэр нөгөө алж байгаа ингэ нэг тийм юу гэх юм баахгүй. Irony гэж ярьдаг шүү дээ. Юмны монголоор юу гэдэг юм бэ тэр чинь. Яг тэрийг харуулж байгаа юм. Мангүй ингэ peace гэдэг тэ. Peace дэлхийн peace, Америк peace гэдэг байгаа мөртлөө peace-ийг төлөө хэнийг ч алгад хамаагүй гэдэг. Тэр чинь өөр амар юм хоорондоо зөрчилдсөн асуудалтай юм байгаа тийм шүү дээ. Тэгээ тэрийг нь тэрэндээ 100% бүрэн итгэлтэй дүр гэдгийг акшнаар давхар харуулж байгаа байхгүй. Тэр нь бас амар гоё. Зөвхөн акшн гэхгүй алхах төлөө алж байгаа биш. Тэр дүрээ экспресс хийж байгаа. Тэгээ тийм болохоор мань хүн алхахдаа явж харамсахгүй. Одоо чинь тэнд чинь ингээд плот спорт хүртэл амар болгоомжтой тий. Амар гитэж очсон нь ингээд юм. Нөгөөдөө зүгээр очсон нь ингээ яваад тий. Ямар ч тоож байгаа юм байхгүй ач холбогдохгүй. Тэгэл тэр нөгөө нэг инэттэй гэдэг ан. Тэр нөгөө нэг баг хөвтчихэд шүү дээ. Унтчихэд гэсэн чинь хажуугаар нүг ингээ явуулдаг. Зүгээр ингээд би тэрэн дээр бүр яа татж өгч би өмнө нь ямар ч акшн кинон дэр инэттэй ч эсвэл бүр амар алдахтай ч тийм креатив инэттэй алдах. Тэр зүгээр нэг баг унтсан хажуугаар ингээ явуулдаг. Нөгөө ч унтж байгаа юм биш байна тий. Тий. Чи ямар ч гим орон зүгээр унтчихсэн. Тэр бүр яг бүр яг татж өгчихсэн. Тэгээд гэсэн чинь бас нөгөө найруулагч юм гэдэг юмроо буцаа олгохдоо тэр чи боо юм болж тэр хүмүүсийг алж байгаа шүү дээ. Тэгээ оцсон чинь сулахгүй оцсон чинь буруу юм залж байгаа хгүй. Тэгээ тэмцээсэн хүмүүсээ алдсан. Тэгээ тэр нь өөрөө бас найруулагч чинь чадвар. Тэр амар гоё инээдэм мэдрэмжийг бидэрт өгөнгүүтэй буруу болж тарангууд үдчихэж байгаа хүмүүс тэрийг дэмжсэн болохоор мөн гэлтий дээ мэдрэмжтэй олчж байгаа хгүй. Буруу хүмүүсийг алдах бид нар амар дэмгүй явж байгаа шүү дээ. Тэгээ манахан гоц гэсэн. Тий, тэгээ хаадаг алмаал гоё алж байгаа хүмүүс үзэгчтэй хүртэл ингээд дагуулчихж байгаа хгүй. Тэгээ бид нар муугаа гимтээ санагдчихж байгаа хгүй. Тэгээ буруу хүмүүсийг алдахын дэмжсэн. Тэгээ тийч бас найруулсан чадвар байгаа даа шүү дээ. Тэгээ алхуудыг мангар зөөсөлт гэсэн мэлээ. Тий, стропсон дурж байгаа өнөрөнд сэнсэн гэсэн сэнсэн доош оч. Тий. Тэгээ тогон зохиолчлаа. Яаж тийг сэтгэж яана гэж бодсон. Тэгээ ер нь тэднэр нь бас яг энэ киноны юу вэ? Гоё юм шүү. Тэгэд энэ дээр би нэг сайжирсан гэдэг юм тэр байна л да. Джеймс Ган. Яг Guardians 1, Guardians 2 акшн мото яг үнэндээ. Яг акшн бол мохгүй яг зохиолн гоё фан дээ өнгөлөг инээ дээр олон юм ба. А тэгтээ яг цэвэр акшн арга юм бол ихэнх нь удахтай тэгээд нэг тийм гоё юм байхгүй. Энэ дээр бол бүр нэлээд сайжирсан сонгоц. Яг акшн дээр бол. Акшн дээр дахиад кино их юм бол
бүр энэс нь хүлээлт. Харин тийм ба хүлээлт нөгөө Гранди Сорро гэдэг тэр хоёр. Яа акшн бүр гоё болох гэдэг юм шиг санагдаад байгаа байхгүй. Аа тэгэд дүр гэдэг дээр яг мэдээл чанартай юм өгөхөд юу байгаа? А мэнх хүн бол Suicide Squad киноны зураг авалтыг хийгээд ингээд янзлаа бүр ингээд Final Cut-ын дуусаад ингэснийхаа дараа бол юу яасан? А Warner Bros. Peacemaker гэдэг цуврал хийх зөвшөөрлөө авсан. Дараа нь ер нь бол хийх процесс дундаа мань хүн ингээд юу яасан юм бэ л дээ. Мань хүн зөвхөн 72 цаг үйдсэн гэдэг үүдээ баг хөл хорон байдсан үйдээ зохиолчихсан юм биш үү баг. Тэгээд тэрийг ингээд ер нь дажгүй мэн гэд янзлангуутаа зүгээр телевизийн цувралын санал болгоод амар тэмц цуврал гэж аахгүй амар гажиг хинч зөвшөөрөхгүй хугасаа гэд. Тэгээд зүгээр Warner Bros. Барыг зүгээр нэг ингээд нэг шидцэн юм шиг ба. Тэгшний нүүд нь зөвшөөрцөн. Энэ кино нэг ингээд нэг Final Cut-ын дуусны дараа тэгэд ер нь бол Peacemaker гэдэг сурал одоо хийгдэхээр болж байгаа. Тэр Peacemaker гэдэг дүр ууштай Джон Сина гол дүрдэн байсан. Тэр сурал хийгдэн. А тэр сурал HBO Max дээр 22 оны 1 сараас гарч эхлэх юм. А тэр нь хийгд. За за тийм учраас юу яасан? А Suicide Squad-ын одоо бүр ингээ катн дууссан хойноо нэмж зураг авалт аваад пост кредит зүнийг оруулсан байгаа юм кинонд. Ягаад тэр сүүлдэн зөвшөөрөл авсан болох гэж байгаа юм чи. Тэгээ холбоо шаардлагатай болсон учраас. Тэгэхгүй л нэг оригинал санаанд бол өгөх байсан билээ. Peacemaker үхдэж штэ энэ дээр нь буудуулаад тэр л дуусах байсан юм билээ. А тэгээд тэр одоо манай үнэ нөө тэнэг санаа гэж одоо нэг юм хийгээ явуулцдагсэн тэр нь зөвшөөрөгдөд тэр нь дүр нь амьд байх шаардлагатай болоод тэгээд төсөлд нь нэг юм гимтцэн амьд байгаа гэж харсан юм билээ. А тэгээд бас нэрч байгаа юм биш. Тийм байх тийм байх. А тэгээд тэр цуврал бол 22-ны 1 сараас гарч ирнэ HBO Max дээр. А тэгээд бас ганц хоёр юм анзаарсан юм гэх юм бол манай мэдээж Marvel-тай хоёр алдартай кино хийсэн тэр юм шиг байна. Тэрнтэйгээ тодорхой юм ганц хоёр холбсон юм байсан. Тэдэн бас сонирхолтой. А за ганц нэг юм гэх юм бол яг шууд тэрнтэйхээс л нэр мэ. Одоо Jotunheim тэр нөгөө нэг Project Starfish гэдэг. Тэр Jotunheim ч одоо юун дээр бол Marvel Comics-ийн за ер нь юуны Marvel Comics гэдэг амьдрал дээр нөгөө одоо Norse Mythology гэдэг те. Скандинави орнуудын домок бурхадтай төг. Тэрэнд бол Jotunheim гэж газар байдаг, Marvel дээр гардаг. За тэр болохоор нөгөө нэг Ice Giant-уудын амьдрал юм гарын ертөнц байдаг. За Loki тэрнээс гаралтай те. Jotunheim-аас гаралтай шүү. Тэгээ нэг бас тэр газрыг Jotunheim-ийн нэрлсэн тэр юм. А тэгээд хингээ жүжигчин одоо Guardians of the Galaxy-ийн 2 кинон дээр хуулан дээр нь гарсан Pom Clementif гэж жүжигчин байгаа. Тэр жүжигчин гардаг. Тэр нөгөө бааранд нэг хүн ингээ дуулаа бүжгэлжээд тийштэй. Тэр эмэгтэй бол Pom Clementif жүжигчин байгаа. Тэр хүн болохоор нөгөө Guardians 2 кинон дээр за Avengers-ийн бас кинон дээр Mantis гэдэг дүрт тоглолтой. За тийм мэдээж өөрөө бол хамтарч ажилладаг нөгөө хим юм те Michael Rooker гэж жүжигч. А байгаа шүү дээ. Дэвид Тасмакиан гэдэг нэр Pocket of Mantis гэдэг. Эднэрийнхээ бол дахиж эргэж авчирч дээ өөртөө байгаан хамтарч ажилладаг. Ийм бол байгаа. За өөр тэгвэл сул тал магадгүй зүгээр ихний хэлж байгаа. Яг мэдээж сая бол дөрван хангалттай ярьлаа л та. Анх удаа үзсэн учраас мэдээж их юм анзаардаг. Гэхдээ зүгээр үзэж байгаад нэг тийм за энэ нэг юм байсан бол гэж боддог ч юм уу. Эсвэл тийм хүү зүйл зүгээр бол яг хөнгөн зүгтсэн тийм. Хитрхийх нөө инээдэн болохгүй хичээчтэй зарим юм. Ай орж ичсэх. За энэ нугасаа тийм ойлгомжтой ийм үйл явдал болондаг. Хүний инээлэх гэж жоох хичээсэн үзүүлэлт хийдэ тарагцсан. Надад. Инээдэх нь баланс нь жоохон хитэрсэн гэж хэлж байгаа юм шүү дээ. Хитрхий гэж ба тээ. Хитрхий инээлхгээ хүчилсэн. А зүгээр нэг юу ажиглагдсан бэ гэхээр нөгөө Marvel-ынч тэр DC-ынч тэр нөгөө кинонууд тэр хитрхий их нөгөө цус гардаг тэр хитрхий хүнийг зоргоор нь алдаг амар амархан алдаг те иймэрхүү юмнууд нь анаал нөгөө явсан хിവэрээ тэгээ энд нэг жоох эцэгчүү дургуй өгдөн шүү дээ яг түр хүүхдүүд нь тэдрийг үзээд байгаа учраас тэр тийм гэж юм чинь тэгээ R-rated кинонд нэг тийм юу нь бол тийм гэтээ тэр нөгөө нэг юм нэгээ бас байсан хിവэрээ л байгаа учраас тэгтээ ярьж байгаа харьц зөрөөд юм. Харьцтай цөөхөн R-rated киноноод юм. Ер нь бол R-rated учраас нь ч угсаа гэхдээ тухайн орны нөхцөлтэй хүмүүс бүгд үзэхгүй тэгэл болчихоо. Зүгээр ер нь бол харин ч ямар ч тийм цензуургүйгээр ингээд дураараа гоё гаргасан юм шүү гэж бодсон. Тийм тийм. Надад бол тэгэл санагдсан. Харин тэгэл тэр нь одоо хамаагүй бас хүнийг нөгөө тэр цаад хэлэх гээд байгаа санаа л тэр юм байна. Тэр нь жоохон сул талтай юм уу даа гэж харагдсан. Санаа нь юу гэж? Яг энэ кинонд хүнийг алхад ийм амархаа. Яг кинонд ингэж бодохгүй алж болно гэдэг юм ийм л киноныхаа ерөнхий уур амьсгал маань яг тийм байгаа байхгүй юу? Уу гэн тий. Тэгэхээр зөвхөн жоохон сул талтай. Сул тал асуугаад байгаа юм шүү дээ. Тий. Тий. Аа. За тэгж бодож байгаа юм. За яг надад бол ганц яг гэхдээ тэрийг ингээд илүү сайн хийж болох байсан гэдэг ч юм өөрөө жоохон хэцүү. Ягаад гэхээр кинонд өсөөсгүй байх ёстой юм болчихоо. Гэхдээ зүгээр яг үзэж байгаа за окей энэ нэг юм л юм байна гэж бодсон юм нөгөө төгсгөл нь. Яг төгсгөл нь файт юм биш. Тулаан болох байсан. Зөв яг төгсгөл дээр нь тэр нөгөө бүх юм ялаад ингээл дууссан дэр нөгөө сэтгүүлч мэтүүлчэд яриад мэдээ гардсан шүү дээ. Тэгэл ингээл тэгсэн чинь ингээ нөгөө оргсон хоригдлууд ингээд юу авраг мангастай байлда те аварсан байна мэн. Тий. Тэгээ тэр хэсэг жоохон үлгэрийн санагцсан. Яг
кинон дэр нь гол зорилго нь тэр шиний юм байгаа гол зорилго нь Bloodsport Robert Dubois гэдэг үү те. Тэрний охин нь аавыгаа мундаг юм зөв юм хийж байгааг л одоо мэдрэгт мэдрүүлэх зорилготой байсан тэр шиний. Тэгээ тийм болохоор окей баа ингээ өнгөрчөө. Түнс шишдээсээ жоохон баналтай санагдчихгүй яг тэгэл тийм амар юм болцсон баг гинт шууд мэдээ гараад тэр хүмүүс нь хин гэдгийг олж мэдээ. Шууд тэр хүмүүс яг тэгэл байлжхад нь амар гоё зөвхөн бичлэг мэтлэг гэж тэ. Тийм жоохон тийм. Гэтэ нэг тийм амар шүмжлэг хэцүү. Тийм их зүгээр яг бол өмнө тийм нэг сүртэй юм. Охин аав хоёрын зөрчлөгийг л агай гоё намжааж байгаа байхгүй. Тийм тийм. Тэр охин нь яг тийм ч яг аав нь ингээ хоорондоо хэцүүчсэн ядаж аав нь зөв юм хийгээ явж байна багчаа тийм хайштай эхэндээ суурийн тавьчихсан юм тийм тэр бол ялчгүй а тийм тэгэнгүүтээ зүгээр бас нэг шууд тэр нэг реблүүд байдсан шүү дээ босгочтой тэр нэг генералуудыг алдчих шүү дээ тэгчээд шууд амар мэдээ гаргасна ингээл анх удаага бид нар ингээд ардсан сонголтоо олцсон ингээл амар баяр өөртөө амар хүмүүсийг цаад basically цаадлчихж байгаа шүү дээ зөв зөвс бурууч байсан зүгээр баг генерал баг нэр өөртөө цаадлангуудаа гинт яа ялчлаа тэр нь жоохон асуудалтай санагдсан. Тийм, ер нь болоо. Тэрнээс өөрөөр болол нэг яалчгүй дүнгийн үзэ удаагаа болоо нэг тийм юу болол суулгыг гэж болсон юм. Тэгэд 2-3 үдсний дараа хийц талаас нь бас илүү нарийн бас ярьж болох юм тий. За одоо тэгвэл Peacemaker зурлыг үзэх хүлээлт ирвэн. Хүлээлтгүй. Тэр дүр нь тэр дүрийг хийж санагдалтай санагдав. Одоо энэ чинь энэ кинон дэр суурийн амар сайн тавьсан юм чи одоо тэгэ дэлхийн нийтрэл хүлээх хэлгүүтэй тийм. Хоёр үзгүү. Хоёр нэг сард гарахаар тухайн үе юнгээ хийсээс л бол. Үг айсараа. Үлээд алга. Аа. Би бол хинтээ ижил вэ нөө. Гэхдээ болоод би одоо дахиад нэг хэд хэд үзэхэд болоод хөшөө илүү танилцах болоо гэж бодоод байна. Аа. За би бол ямар ч байсан Peacemaker-ийг шууд үзэл гэж бод чин Джон Сина ер нь гоё бас чадварлаг жүжигч юм болчоод байгаа. Ялангуяа энэдми юм дээр. Тэгээд энэ дээр айгуу гоо гарч байгаа. Заг одоо Fast and Furious мэдгүй. Гэхдээ юун дээр бол айгуу гоо байсан. Blockers гэх кинон дээр бас айгуу тэр нэг юм энэдми жүжигч юм awkward dad гэсэн нэг тийм одоо юу бол уур амьсгал айгуу гоо гаргасан санагдсан. Ер нь чадварлаг бас жүжигч юм байгаад байгаа. Айгуу хөдөлмөрч хүн дээрээс нь. Мань хүн чинь ямар ч юугүйгээр одоо ямар нэг одоо шахалтч юм уу шаарлах байхгүй байхад өөрөө амар супер од. А тэгээ ор тогж байгаа кинонууд нь юм глобал юм кинонууд учраас өөрөө одоо сурах хэрэгтэй гэж зөриод мандрин буюу хятад л сурсан юм бил зүгээр өөрөөр. Юу ч яагаад тэр мань хүний карьер хятад чухал. Тэгээ одоо энэ Suicide Squad гэдэг нэн даасан тэр тэгээ угаасаа ойлгомжтой. Дwayne Johnson-тай адилхан ш. Тэмүүд өөрөө зүгээр хятад сурсан байгаа байхгүй. Тэснээс нэг тэр нөгөө нэг Taiwan Moment-тэй холбоотой юм шууд хятадаар яриад Weibo дээр шууд ингээ уучлалт шууд хятадаар мандринаар ярьж байгаа байхгүй. Тэр бол бас мундаг чадвар хөдөлмөр байгаа байхгүй тэр хүний. Тэгээ бас яг энэ дээр яг ингээд мань хүн карьер ингээ гоё яваад дээрээс нь чадварлаж үжиж юм байгаагаад би бас айгу а баярлаад байгаа. Түүнээс яг нөгөө нэг бидний нөхөд зүйл гэж яриад байдаг тийм нөгөө WWE ивлээ ийе хаа. Тэрийг нь бол би сайн мэдгүй. Гэтэ би бол тэрүүгээр нь амар сайн мэд. Тэр чи оо стар шууд ээ тэрүүгээр. Тэрийг нь бол би сайн мэдгүй. Ялчгүй. А тийм тэд нар дундаа за яг жоохон дэлийн асуулт амар богинохан хариулъя. Та хэдэд яг юм одоо бидний нөхөд зүйл гэж яриад байдаг WWE-гээс жүжигч мос хэдэд сайн сайн жүжигч ингэж боддог. Rocky л өштэй одоо. Биш жүжигч нь гэж үү? Сайн жүжигч нь гэдэг утгаар. А сайн сайн дурсан шүү. Таласаа юу? Сайн дурсан. Би за нэрийг ингээд буруулж байна. Нүүн нэг Blade Runner 2049 тэр нөгөө. Тэ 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 нөгөө халдлахтай байна тий. Тэрч жүжигч Guardians of the Galaxy-ийн Drax. Тэр жүжигчний хувь таласаа бол тэр. А карьерийн таласаа бол мэдээ. Тэ энэ ч олонтой ч тэрийг ярихгүй л тий. Ялч жүжигчин таласаа бодох юм бол Deadpool тий. Гур хамаагүй өөр л юм. Гэхдээ нөгөө хөгшин нөгөө ийм сахалтай шаардлагатай тий. За тэ хок хог гэнтэй. Гэсэн хок хогны дүрт Крис Хэмсворт тоглож байгаа шүү дээ кинонд хийж байгаа. О тийм үү. Уу зэрэг. Алдчих юм чи амар байх болчих. Ийм сахал мах. Рокиг бид нар нөгөө хэнийг мартцсан биш нөгөө юун дээр Stone Cold Steve Austin уу? Тийм нөгөө өнгөн. Нөгөө оо shit нэр нь мартчихжээ. Нөгөө Iron Man 2 дээр тоглож нөгөө ингэдэд идэг үгүй мэд. А Luke Ferg нөгөө. Тийм. А. Тийм ямар Luke Ferg нэш нэг мондож үүсчихсэн шүү дээ тий. Яг Hulk тоглож шүү дээ. Тий. А за А тийм тийм боди билдер штэ. WWE юм штэ. За. Дуу фэргэн үү? Биш үха. WWE ингээд од штэ бас. Боди билдер штэ. Тийм. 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 За аа тэгэд энэ үрээд ерөнхийдөө сэдвүн өнгөрч дээ. За одоо хоёр юм өлдсөн байгаа. Нэг нь бол хэдүүлээ кинонд рейтинг өгөн. Тэ өзөрийн дараа бол рейтинг өгдөг байгаа. Аа гурлаа тус тусдаар рейтинг өгөн. Бас одоо өзөрийн дараа шоуны дундаж рейтинг гаргаж ирнэ тэ. Аа тэгэд дээрэс нь тэрний дараа одоо өнөөдрийн дугаараас эхлээд үлдсэжтэй хэлээд дугаар болсон дараах юм кино санал болгодог жижигхэн хэсэгтэй нэг болж байгаа. Жижигхэн болон нэмсэн үсгэлт нь. А гэхдээ энэ бол заавал тухайн дугаар дээр ярьсан кинод холбоотой байх албагүй. Яг нь зарим нөхцөлд бол холбоотой байна. Зарим нөхцөлд бол холбоогүй. Өнөөдөр бол холбоогүй. Яг тэгэхээр Suicide Squad-тай ойролцоод үзтэй гэхэд супер хиро ч юм уу юу болчихтой ойлгомжтой. За тэгэхээр од рейтинг тий. А хэдүүлээ бол 1-10 0-аас тгээс 10 хооронд өгдөг. А
завсартай тоо өгдөггүй байгаа. Тэгэл тоо гэн. Бүхэл тоо гэнэ. За. За эхний үзэлтийн үнэлгээ шүү. Тэ. А бид нар нэг заримдаа бас нэг сэтгэл хөдлөлөөр үзчих амар өндөр өгчөөд идэв штэ. Тэгээд дараа нэг үзээд бас ингээ нэг үнэлгээ нэг жоох юу унчаад байдаг тэ. Тэгэхээр ми бол эхнийх юм дээр бол шууд 8-ыг өгмөр санагдсан. За энэ чэнэс 8 гэж шүү. 9 болоо. За 9 гэж байна. За би бол баатараатай адилхан 9 гэдэг рейтинг дээр болоо буух юм байна. Гэтэл та хоёр дараа дараа үсгэж явах унна гэдэгтэй би 100% хэлээ. Би нэмэгдэж наа төгч чинь. За яаж ч үгүй шээ. Нэмэгдсэн байл яах юм. Нэмэгдэхгүй. Энэ бондхон гэсэн нэг юм асуучих уу? Энэ DC-ийн дараагийн тэр бүм давсан кино тэр бүх юм боломж байх. Ямар ч кино байх тийм. Энэ хонд ямар ч кино тэр бүм давах боломж бараг байхгүй. Сайн пандемик ч гэсэн боломж. Тийм, пандемик гэдэг том юм байгаа учраас хэцүү л дээ. Тийм. За тэгээд дундаж үнэлгээ шоуны маань энэ кинод өгч байгаа дундаж үнэлгээ 8.6 болж байгаа юм байна. Ер нь бол төвшөөгөөс болоод 8.6 болсон шүү. Одоо тэ коммент шүү над руу атак ороод ирж шүү. Зүгээр миний саналыг асуусан учраас би саналаа хэлчихэе. Тэгээд угаасаа бүгд өөрсдөө гал рейтинг өгч бас би юун дээр нэг 8-8 өгч алуулсан галтлаа. Тийм. Бүгдээрээ өөрсдөө сэтгэлийг хуваалцаж байгаа. За, кино санал болгох зүгээр л рандом тий. Заавал яг утгагүй. Ямар ч юм гэнэ. Тийм, ер нь зүгээр санал болгох хүмүүс магадгүй үзээгүй. Demon Chase-ийн Whiplash-ийг санал болгож байна. За, Demon Chase-ийн найруулагч нь Whiplash, La La Land-ийнхаа өмнө хийсэн кино тий. За. Тэр ч гоё кино шүү. А би болохоор юуг дараагийн дугаар Аав гэдэг кино орно тий. Тэгэхээр трийг үзчихээрэл гэж хэлмээр. The Father Florence Zeller гэж найруулагч нь аа урагтай байгаа. Тэр үзээр гэж Anthony Hopkins тоглосон. Тэр үзээр гэж байгаа. За би ямар кино? За юу вэ? Би зөвхөн амар random кино санал болгоё. Тэгтээ яг хүмүүс үзэхгүй байж магадгүй. А гэхдээ 2018 онд гарсан Колумб хурамтай байгаа Birds of Passage гэх кино. Би тэр подкастер амар хийвсэн. Подкастыг сонсдог хүмүүс маань мэдж байгаа. А Birds of Passage кино бас сонирхож үзэрэй гэж зөвлөмөр байна. Яг энэ харт тамхины нөлөө, харт тамхины 8 а за тэр гэр бүлүүдэд харт тамхи 8 аль чиглэж байгаа хүмүүс эргэн тойрны нийгэм, соёлт, амьдралд яаж нөлөөлдөг гэдгийг илүү хөрсөн дээр биш, илүү фантастик, илүү акшн, акшн биш ерөөсөө. Яг илүү хөрсөн дээр драма байдлаар харуулсан удаан, тайван өрнөлттэй тасархай зураглалтай, бүгнлэг галзуу зураглалтай тийм кино Колумб бүртэл 18 онд гарсан. А тэр кино үзэрэй гэж хүмүүстэй санал болгох маань Birds of Passage гэх кино. Нилийн удаан 2 цаг 45 минутын баг кино шүү. Тэгээ тэр бүр 20-30 жилийн үйл явдлыг мэдх юм байна. Сонсож байгаа. 20-30 жилийн үйл явдлыг харуулдаг. Тухайн нэг Улаанбаатар олон киностуд байлаа гарч ирсэн манад. А тэр кино үзэрэй гэж санал болгох маань бас. А тэгэд үзсэн хүмүүс бас тухайн кинонуудаа үзчих юм бол те энэ санал болсон 3 кино үзгийн болоод бас сэтгэлээ дорн болчих жоод шүү дээ. За тэгээ энэ үрээд өдрүүн дараа шоу номер 2 эхний дугаар өндөрлж байна. Тэгээд Suicide Squad киноны дугаартай хамтасаа бүгдд нь баярлалаа. Сэтгэлээ хуалцаараа асуултуудыг илгээгээрэй. Бас сонирхолтой асуултууд байх юм бол энэ шигээ бид нар оруулаад сугалдаг асуултууд дундаа оруулна. Ийм байгаа. Тэгээд Instagram дээр төвшөө даваар зураас пост мөнгө лээ зүгээр. Дагаараа намайг бас түрүүнд 7 гэж байгаа дагаараа Батэр SCC гэдэг дагаараа Instagram дээр. За тэгээд дараагийн дугаар утсаа дараагийн дугаарыг бол сая энэ чэнэ сонссон. Florence Zeller найруулагчин The Father гэж кино байгаа. Anthony Hopkins, Sir Anthony Hopkins одоо Oscar авсан ийм мундаг бүрэмдэхүүн байгаа. Тэрний талаар ярилцсан. Тэгээд дараагийн дугаараар уулзсаа баяр та. Баяр та.